Намрын алгар сайхан өдрүүдийн мэндийг та бүхэндээ хүргээд Монгол орон даяар явагдаж байгаа номын энэ баярын өдрүүдэд Монголын зохиолчдын эвлийн дэргэдэх Шведийн утга зохиолын салбар зөвлөлийн гишүүд, Швед улсад уран бүтээлээ хийж байгаа соёл урлагийн ажилчид, эрдэм номд шамданд суралцаж байгаа оюутан залуус бид орчин үеийн Монголын уран зохиолыг үндэслэгч Дашдоржийн Нацагдоржийн миний нутагт шүлгээрээ та бүхэндээ мэндчилж байна. Шведийн залуучууд уран бүтээлч гурван үеийн төлөөлөл алдарт Нобелийнхаа алтан цамхгийн өргөөний дэргэдээс та бүхэндээ энэ сайхан баярын мэндийг хүргэхэд таатай байна. Хэнтий хангай саяны өндөр сайхан нуруунууд, хойд зүгийн чимэг болсон ойн хөвч уулнууд, миний шарга номны өргөн их говиуд, өмнө зүгийн манлай болсон элсэн манхан далайнууд. Энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон. Хэрлэн онон туулын тунгалаг ариун мөрнүүд, хотол олны болсон горих булаг аршаанууд, хөвсгөл увс буурийн гүн цэнхэр нуурууд, хүм малын ундаа болсон тойрон бүр дуснууд. Энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон. Орхон сэлэн хөхийн онц сайхан голууд, уурхай баялгийн охь болсон олон уул даваанууд, хуучин хөшөө дурсгал хот балгадын суурнууд, хол газар одсон харгуй дардан замууд. Энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон. Холих газраас гялалзсан цас өндөр хайрхнууд, хөх тэнгэрээс цэлмэссэн хөдөө цайдмууд, холын бараа харагдсан ноён шавх сардгууд, хүний сэтгэл тэнийсэн уудам амьсгал талууд. Энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон. Ханган говь хооронд халны уудам нутаг, хар баг наснаас хөндлөн голд давхсан газар, гөрс ард нь авалсан урт урт шилүүд, хүлэг морилд уралдсан хүндий сайхан хоолнод. Энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон. Салхины үзүүрт найхсан соргог нарийн ногоотой, саруул талд яралдсан сонин янзын зэрэглээтэй, сайн эрс цугласан байц бэрх газартай, сүлд тахилга үлэрсэн сүмбэр их овоотой. Энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон. Нарийн өвс ургасан малын сайхан бэлчээртэй, нааш цааш сүлжих тэнэгэр сайхан нутагтай, дөрвөн цагийн улирал дураараа нүүх нутагтай, таван зүйлийн тарианы хөрс шороот газартай. Энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон. Өлгийн сайхан нутагт өвгдийг тавьсан газар, үр ач бидний үржиж өссөн газар, таван хошуу мал нь тал дүүрэн бэлдсэн нутаг, Монгол хүн бидний сэтгэлийг сорсон орон. Энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон. Өвлийн тэсгэм цагт засан мөсөн бүрхээд болор шилийн өнгө гялтганаж гялалзсан орон, зуны найртай улиралд цэцэг навч дэлгэрээд жигүүртэн шувууд холоос ирж гангар гунгар донгодсон орон. Энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон. Алтай хянганы завсарт атар баялаг орон. Аав ээжийн минь оршсон аштын заяасан нутаг, алтан нарны туяанд энхжин тогтсон орон, мөнгөн сарны гэрэлд мөнхжин гялалзсан газар. Энэ бол миний төрсөн нутаг, Монголын сайхан орон. Хүннүү сүннүүгийн үеэс хөгшид өвгдийн нутаг, хүн ард бидний хайрыг булаасан орон, он онд идээшиж олон жилд дассан нутаг. Одоогийн шинэ Монголын улаан туг бүрхсэн орон, энэ бол миний төрсөн нутаг, Монголын сайхан орон. Өссөн төрсөн бидний үндэсний хайртай нутаг, өнгөлзөгч дайсан ирвэл үтэр өшиглөн хөөнө. Хувьтай орондоо хувьсгалт улсаа мандуулж хойчийн шинэ ирээдүйд хүндтэй гавьяаг байгуулъя. Энэ бол миний төрсөн нутаг, Монголын сайхан орон. Монгол гэдэг нэр ертөнцийн чихнээ дурсгалтай. Монголоо гэсэн сэтгэл бидний зүрхэнд холбоотой. Өсвөөс сурсан үндэсний хэл, мартаж бошгүй соёл, үхтэл орших төрлөх нутаг, салж бошгүй орон. Энэ бол миний төрсөн нутаг, Монголын сайхан орон. Энэ бол миний төрсөн нутаг, Монголын сайхан орон. Өндөр сайхан ороонууд хойд зүгийн чимэг болсон ойн хөвч уулууд миний жаргалын өргөн гойвол өмнө зүгийн мандаа олсон ниссэн махан дараануу хэрхэн онцгой тунгалаг ариун мөрмөр хотол олон юм болсон борих булан ачаан эсвэл буурийн гүн цэнхэр нуурууд хүн малын мундаа болсон тойрон бүр дуснуу.